Улсын хурлалтай холбогддог асуудлаар ерөнхийлөгчийн тавьсан хоригийг улсын хурлын хүлийн зөвшөөрөх хэрэгтэй гэж улсын хурлалт шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөлийн гишүүд үзэж байна. Улсын хурл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн эхийг хуульд нийцүүлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл төсөл нь хуулийн хэлбэртэй байх журмын хуулийг баримтлах нь зөв, бас ард нийтийн санал асуулгыг хуулийн дагуу явуулах шаардлагатай гэсэн байр сууриас улсын хурлдах шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөлийн гишүүд үзэж байна. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5-2-4-т үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэлбэр нь зөвхөн хууль байна гэдэг заалттай байна. За тэр батлагдсан хуулийн талаар ард нийтийн санал асуулга явуулж ард нийтийн санал асуулгаар тэр хууль үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль дэмжигдсэн тохиолдолд тэр хуулийн одоо эцсийн байна гэдэг нь хүчин төгөлдөр байна гэдэг нь ойлгомжтой байгаа. Аль аль талдаа одоо ямар нэгэн эргэлзээгүй одоо ямар нэгэн маргалдах зүйлгүйгээр асуудлаа шийдэж явах нь маш чухал байхгүй. Энэ үднээсээ бид энэ хоргийг өгдөөгөө хүлээж аваад тэгээд дараа нь ямар нэгэн эргэлзээ маргаа хаанч гарахгүй байх нөхцөлөөр энэ үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг нэг ойлгомжтой тэр хууль хэлбэрээр нь батлаад эргээд ард түмнэрээ санал асуугаад батлуулах асуудал нь бол өөрөө чухал. Улсын хурлдах шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөлийн гишүүдийн хувьд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар хийх ард нийтийн санал асуулгатай хамт улсын хурлын ээлжид бас сонгуулийг явуулах хэрэгтэй гэсэн байр суурьтай байна. Манам бүлэглэл улсын хурлын бүрэлдэхүүнд байгаа нөхцөлд шударга ус тогтохгүй гэдгийг зөвлөлийн гишүүд мэдгдлээ.